Эхний цохилтыг амжилттай болгосон. Пенальти шүүт аут дээр яаж цохиж ийснийг бол сайн санахгүй байна. Шүүгч үйл хүлээсэн. Александр Сөрлөт солгоолын цохилт. Яа за. Беллингем. За нэг амьсгаа аваад хаалга руу явуулсан. За Альварес ёстой цөм цохилоо. Маш зоригтой. Эхний дөрвөн цохилтоос өрөнд хамгийн сайн. За шүүгч шүгэлдсэн Федерико Вальверде. Шалга. Хулиан Альваресын цохилтыг дахиж харсан юм байна. За чухам яг ямар шалтгаанаар тооцоогүй юм бол доо. Анхел Корреагийн цохилт бөмбөг хаалганд орсон. Васкес бөмбөгний ард ирсэн байна. Лукас Васкес. Васкесийн цохилтыг хаацсан Ям Облак. Лоренте алдсан шүү. Лорентег түлхээл авчихсан. Рүдигер гүйж ирээ цохисон. Бөмбөг.